үе. Тийм үү? Тэр хүүхдийг яагаад ингэ зодож байгаа? Харгас. Энэ бол одоо одоогор бол одоо хүчирхийллийн нэг хэлбэр. Хүчирхийллийн нэг. Одоо энэ дээр үеийн энэ сайн хүмүүсийг, үнэхээр гоё хайрыг, муу хүмүүсийг бас дүрслэн дээр жүжигчд ямар агуу тоглож ирсэн бэ? Тэр дээр үеийн тэр айхтар хүмүүс. Ширүүн хүмүүсийг хөвчлэн бас канон дээр харуулдаг байлаа шүү дээ. Ногтууд! Өнөөдөр ямар хоол их гэж байна? Өнөөдөр мацаг барина шүү дээ. Яагаад? Шуузаг гэж. Авахгүй яасан? Та л өөрөө өдөр унсан мах авахгүй л гэсэндэг. Энэ бол зайл. Арга. Жүжигчний Монгол ухаан. Амьдрах гэсэн хоол. Тийм муу хүнд хоол өгч яадгийг. Тийм үү? Тийм тийм. Тэр хоёрын тэр нэг өөрсдөө амьдрах гэж байгаа тэр арга. Арга ба шүү дээ. Тэр дээрэнгүй хүмүүсээс ингээ нууцаар амьдрах гэж байгаа арга. Гэцүү жүжигчний мөрөд үнэхээр хэцүү. Тэгээд үнэхээр сайхан байна. Өнөөдрийн манай нэвтрүүлэг урд урдынхаа дугаараас маш илүү өрмөц, маш сонирхолтой болж. Үнэхээр би хөтлөгч миний би энд байхад ингээ өөр ирэхгүй энэ хоёрт ингээ автаж ингээ яг тэр кинонд тоглож байгаа юм шиг сэтгэл төрлөө. Тэгээд манай үзэгчд маань бас бидэнтэй холбогдох гэж бас яарж байгаа гэж бодож байна. Ингээд үзэгчтэй утасныхаа дугаарыг хэлье. Та бүхэн манай утасны дугаар руу манай шууд утас руу залгаарай. 31 31 32 гэсэн дугаар байгаа. Аа, эхний манд дуудлага шиг ингээд үзэгчтэйгээ холбогдох идэх үү? За. 25 орчим настай бүстэй хүүхдээ дагуулсан эмэгтэй яваа. 200 300 орчим зэрэг бүслээдий. Үгүй ээ, муу хармалаа. Аа, 25 орчим настай бүх хүүхнүүдийг барьж аваад байх хэрэгүү. Эн чинь харин зугаатай хэрэг байна даа. Энэ бол тоглолт. Тийм үү? Үнэхээр тоглолт юм. Тоглолт. Тэр цахилгаан холбоо хөгжөөгүй тэр үе. Тэр үеийн бас аж байдлыг харуулсан. Аж байдлыг харуулсан. Тийм үү? Аж байдлыг харуулсан. За уучлаарай. Байна уу? Байна уу? Энэ холбогдсон үзэгч маань үнэхээр гайхсан баг. Өөдөөс нь хармалаа гэдэг хараа. Айгаа тавьсан баг. Тэгээд уучлаарай. Тэгээ уучлаарай та зүгтаа биднийг сая үзчихсэн бол манай хэм блэ? Өскөөгөө сая тоглож илаа. Тэгээд ингээ та дахиж холбогдорой гэж танаас уучлалт хүсээд таныг гуйж байна. Тийм. Тэгээд за энэ хооронд тэгээд бас та ингээд урлаг зүтгэд маш олон жил боллоо. Ингээд энэ урлагийн тийм бас оргилд нь оройд нь хүрчлээ. Та оргилд нь оройд нь хүрсэн хүний хувьд ингээ эргээд энэ өндөрлөгөөс доошоо харахад танд ямар сэтгэл төрдөг? Таны амьдралд харамсах ямар нэгэн тийм яг одоо энэ өндөрлөгөөс гэж боддог юм да. Өндөрлөгт гарна урлагийн оргил мөргөл гэж хүмүүс яриа л байдаг. Залуу багт оргил өөд мөөд мацч явна зун. Мацлаа бас нэг оргил байдаг юм байх гэд нилээ явлаа. Яг үүндээ оргил байдгүй. Байдгүй мэн. Энэ зам чинь дуусахгүй юм байна. Одоо бид хоёр одоо 40 гаруй жил энэ оргил өөд чинь мацлаа. Хангалттай гарсан баг байхгүй. Дандаа юм байдаг юм байна. Энэ оргилд нь хүрэхгүй юм шиг. Хүн ерөөсөө амьдралынхаа туршид суралцдаг гэсэн хүн юм шиг байна. Болоогүй юм шиг. Тэгээ яг тэ уран бүтээл төрөвж явахад их юм тохиолддог байлаа тийм ээ. Тэгээд одоо шагтар чи ямар нүрээрээ тийшээ явна? Чи бол тэдэн тэр очих нүүргүй хүн. Энэ бол өөрөө юу гэхэр тийм ээ. Энэ яг тэр дарамтлаа сэтгэлийн дарамт. Яг тэр дарамтыг өнөөдөр ямар ч тийм зовлонгүй юм шиг класс руунгуу бол тийм үстэй. Ямар ч зовлонгүй. Соёл урлагийн багш шиг л. Тийм сүстэй багшилж байгаа сайхан. Ямар ч зовлонгүй юм баггүй. Гэр сайхан өөрөө сайхан хань ажилтаа хүүхэд мөтгөл бүтэн сайхан амьдарч байна. Яг тэнд тэр зовлон тоглоно гэдэг бол бас л жүжигчний мэрэгжил хэцүү. Үнэхээр хэцүү юм тий. Үнэхээр хэцүү. Тэгээ би өнөөдөр одоо та төлөвтөд оролцож байгаа би тийм ээ хаана явна вэ? Тийм ээ одоо та нэвтрүүлгийн зочноор оролцсон тийм дага цаман байгаа шүү. Өскөтэйгээ хамт байгаа шүү. Зөвлөөртэйгээ хамт явж л байгаа. Тэгээд өнөөдөр сайхан яг эд мандаж явсан тэр үеийн сайхан зургуудтайгаа ирсэн юм байна. Сангаха! Миний зурсан зургуудыг бүгдийг аваарай! Сангаха! Миний зурсан зургуудыг бүгдийг аваарай! Энэ ч бас кино үстэй. Жаргалмаа! Миний дөө битгий хөл. Ахыгаа дагаа дуулаарай. За дагаа дуулаарай. Халааг хоёр нүдэндээ аяга дүрээ нүлмэстэй бэлчээд яваа ээжигээ бодон бодон болна бом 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 тишэндээ бам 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 болна. За, гайгүй болцсон уу миний дөө? Яваад гисэн үү? Явцсан. Энэ бол өөрөө хүүхдийн сэтгүү юм. Яа. Өөр ихгүй л нэрээс энэ кинонд сэтгүү. Яг тэр тийм ээ сангих гэдэг дүр олон мянган хүүхдийн зүрхт сэтгэдэг эзэнсэн. Тэгээд тэр жаргалмаа тэр жижиг амтныг тийм том болгож айна гэдэг бол яг хүүхдийн сэтгүү. Хүүхдийн сэтгүү. Тэгээд тэр сангих найруулагч олж харсан байгаа. Олж харсан. Сангих тэр жаргалмааг ямар гоё хүмүүжүүлж байна. Өнөөдөр хүүхдүүд их гоё зөв талаас нь их гоё хүмүүжүүлж байна. Бодох асуудлуудын нэгдээ 65. Хүн бүр математикч болох албагүй гэж гагцхүү сайн эцэг их л болно гэж Сухомлеский хэлсэн байдаг. Сухомлеский гэдэг чинь кино жүжигчин болов. Энэ юу өгүүлж байгаа юм бэ? Энэ яаж байгаа юм бэ? Энэ яадаг эцэг вэ? Тийм үү? Мэдхгүй тий. Тийм мэдхгүй байгаа. Энэ дэр бас тийм гоё юм харагдаж байгаа. Энэ дэр тэр кино жүжигч нүг сууж байгаа хүний тоглолт. Тэр гайхалтай. Сонирхолтой. Үнэхээр сонирхолтой. Үнэхээр гайхамшигтай. Үнэхээр үзэгчд маань өнөөдрийн нэвтрүүлгийг үзээд үнэхээр гайхаад гайхшраад барахгүй байгаа гэж бодож байна. Над чиг үнэхээр сайхан санагдаж байна л да. Тэгээд манай нэвтрүүлгийн цаг маань маш богинохон тэгээд өндөрлөгт өгөх гэж байна. Тэгээд энэ хугацаанд үзэгчд маань бас таны өөрөө чинь авьяасыг үзэх юмсан гэж бодож хүлээсэн байх гэж бодож байна. Тийм сайхан нэвтрүүлэг орсон юм чинь тийм ээ. Авьяасаа үзэл. Тэгээд авьяасаа дагч юу байх вэ? Тэгээд би ч одоо тэгээд юм чэйжлэгтэй маруухан гэдээ аль түрүү хэлсэн баг тийм. Авьяас ч юу байх вэ тэгээд холих газраас гялалзан харагдагч өнгөт одоо хязгааргүй огторгуйн дунд хөвөн зугаалагч олон удаан очоо манай гариг танай тэндээс харагдаж байна уу? Үгүй юу. Энэ ч нөгөө нэг кино гэдэг тий. Намар тий. Аа. Үнэхээр их таалагдсан байх гэж бодож байна. Ингээд танд сүүлийн үгийг үзэгчдэд зориулаад хэлээч ээ гэж танаас хүсэх юм. Баярлалаа. Баярлалаа. Бидний хэсэг нөхөд эг сандаан нэгтгэж нэгэн зүг зориглон хөдөлбоос мэдэхгүй чадахгүй зүйл үгүй болж цэнгэлийн манлайд хүрэхийг дан ганц бидний сэтгэлийн чин зориг мэднэ. Энэ мөр үү тий? Алд би минь алжааваас алжаа тугай ахуй төр минь бүү алдарт угай бүтэн би минь зов бос зов тугай бүрэн улс минь бүү зовт угай. За баярлалаа баярлалаа маш их баярлалаа. Тэгээ үнэхээр манай Монголын алдартнуудын үгээс бас иш татаж хэлсэнд танд маш их баярлалаа. Та хоёрт маш их баярлалаа. Ингээд та бүгдийн цаашдын уран бүтээл танд өндрөөс өндөр амжилтыг хүсье. Тэгээд маш олон кинонд бас тий нас байна. Тийм ч маш олон өвөө настай хүмүүсийн дүрийг бүтээх байхаа гэж бодож байна. Ингээд манай нэвтрүүлэгт хүрэлцэн ирсэн та хоёрт маш их баярлалаа. Манай энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Дараа уулзлаа. Баяртай үзэгчдээ. Баяртай. Баяртай. Зогссон уу те? Харин чи харин юу штэ. Баярлалаа мэдээ сайхан төлөв өгсөн. Харин танаас сэтгүүлчдийн нэг форум болсон асуулт байдаг штэ нэг. Хөгтөө явдлаа яриач гэдэг. Тэр чинь өстэй ядаргаатай тий. Харин хөгтөө явдал яриад сайн хөтлөгч. За баярлалаа мэдээ. Баярлалаа. За баярлалаа. За. За. За.